баярлаа. За, Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар анхаарах хэмжээний тухай энэ улсын хурлын тогтоолын төслийг бол бүр талархан дэмжиж байгаа юм аа. Энэ бол маш чухал одоо тогтоол байгаа. Хөдөө орон нутагт ялангуяа цус ойртолд ихсэн үндэсний аюулгүй байдал алдагдах хэмжээнд хүрсэн. Улс орны хэмжээнд бол аюулын одоо харанхуй дэлтэж байгаа ийм одоо асуудал байгаа. Тэгээд надад нэг санал байгаа юм. Энэ тогтоолын 1-2-т цус ойртолтой сэргийлж цэвэр тунгалаг байлгах гол хэрэглүүр үгийн бичиг ийг өрх айлбарт хөтлүүлэн хөвшүүлэх хөтөлбөр боловсруулж хэрэгжилтийг хангах гэж ороод байгаа. Тэгэхээр зөвхөн үгийн бичиг хөтлөөд үгийн бичгийн хөтөлбөр хэрэгжүүлээд энэ асуудлыг бас одоо бүрэн шийдэх боломжгүй болсон гэж би харж байгаа маа. Тийм учраас энэ элэг бүтэн Монгол гэдэг үндэсний хөтөлбөр шиг үндэсний хэмжээний тийм том хөтөлбөр хэрэгжүүлж байж энэ асуудал шийдэгдэнэ гэж харж байгаа. Тийм учраас уг тогтоолын төсөлд цус ойртолтын эсрэг цэвэр Монгол цус үндэсний хөтөлбөр хэрэгжүүлэх ажлыг одоо нэмж оруулахын саналыг гаргаж байна. Энэ тогтоолын төслийг дэмжиж байгаа энэ бол маш чухал асуудал шүү. Тэмүүлэн болон бусад гишүүдэд талархаж байна. Баярлалаа. За, тэмүүлэн гишүүн микрофоныг хариулъя. За, баяр сайхан гишүүн тус баярлалаа. Тэгэхээр бид бүгдийн хувьд энэ ерөөсөө Монгол хүний нудмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах чиглэлээр бол ерөөсөө Монгол улс үндэсний хөтөлбөртэй байх ёстой, бодлоготой байх ёстой. Төрөн дагаж мөрдөх одоо тодорхой энэ хууль тогтоом шийдвэр бол байх ёстой гэдэг үндсэн дээр үндэсний хөтөлбөр боловсруулах ажлыг засгийн газарт одоо 2022 оны хаврын элч чуулганаар өргөн мэдүүлж оруулж ирэх гэдэг үүрэг даалгаврыг бол өгч байгаа. За, үүнийхээ дэд хөтөлбөр болгож энэ хоёр дээр заасан зүйл заалт маань бол ерөөсөө энэ угийн бичгийг хөтлөх энэ асуудлыг ерөөсөө айл өрөх бүрд шинжилхууны үндэслэлтгээр зөв хөтлөлт гаргахыг бол одоо дэд хөтөлбөр болгож босруулж хэрэгжтгийг нь хангуулъя. За, энэ ажлыг бод 2024 оноос өмнө улс орон даяар зохион байгуулах харамжийг аваа гэсэн чиглэлийг бол өгч байгаа. Тэгэхээр цус ойртолтой сэргийлэх үндсэн гурван арга хэлбэр байгаа. Нэгдүгüрт бол яг энэ олон улсын төвшинчдэр яг энэ ургийн бич хөтлөх асуудал нэг байдаг. За, хоёрдох нь бол овог нэршлиг зөв хэрэглэх асуудал байна. А, Монгол улсын хэмжээнд сая Монгол улсын ерөнхийлөгч 91 оны 64 дугаар зарлиг гарч энэ хоёр ажил хэрэг болсон боловч өнөөдөр хэрэгжтийн байдал бол үнэхээр хүнд байгаа. За, өнөөдөр Монгол улсын хэмжээнд овогийн бич хөтлөлтөг айл өрөх гэдээ аваад үзэхээр нэг 11.5%-тай. Нийт Монгол улсын 88.5% нь бол огт хөтлөлтөггүй байна. Тэгэхээр ерөөсөө бидний хөтлөх ерөнхийлөгчийн зарилгын хэрэгжилт бол хангахдаггүй байна. Дээрээс нь нийт хүн амын 80% нь бол өөрөөсөө дээш 3% бол чүүчээ мэддэг. Түүнээс дээшгүй бол мэдэхгүй нөхцөл байдалтай бол байгаа. За, овог нэршлийн талаар наваад үзэхээр бас л одоо 90 оны хөтөлбөрөөр бүгдээр овог нэштэй болж исэн бол өнөөдөр одоо нийт 706 мянган гаруй хүн бол борж байгаа овогтой. За, бусад нь бол Монгол сартуул гэдэг юм одоо нэг 4-5 том одоо овогуд бол хуваагдаад ингээд ятсан. Тэгэхээр энэ маань бол цус ойртолтой сэргийлэх одоо сэргийлэх арга хэрэгслүүр биш, харин бүр бодлантуулах ийм хэмжээнд бол орцсон байгаа. Бид нар төрийн зүгээс тодорхой шинжилгээний үйлчлэлээр зөв зохицуулалт хийж энэ магадгүй одоо шалхтай тохиолдолд овог нэршлиг шинжлэх ажлыг бол хий гэдгэн чиглэлийг бол бас өгч байгаа. За, саяын энэ цус одоо цус ойртолтой холбоотой энэ асуудлыг бол ер нь бид нар энэ асуудлыг анхааралтай авахгүй бол За, Улсын хурлын гишүүн Жамийн Хорлоогийн Сүхбаатар асуулт.